өнөөлсөдө үндэсний эрдэнэ усгаар тогтондоо сэрвэсний гүнхт 110 жилийн баярын өдөр энэхүү эхэж байна. Ингээд өнөөдрийн энэхүү ёс төл хүндэтгэлийн арга хэмжээд нээж үг хэлнү хэмээн Баян-Хонгор аймгийн эрдэнэ зөвлөлтийн хурлын дарга ноён эрдэнэгийн энэхүү таны хүндэтгэн өрж байна. За энэ хүрэлцэн хэлсэн та бүхэндээ Монголын тусгаар тогтнолын өдрийн мэндийг өргөн дэвшүүлж байна. За Монгол улсын түүхэнд 1961 оноос хойш 200 гаруй жил үргэлжилсэн Манчин гүрний ноёрхлыг эцэс болгож Монголын төрийг сэргээн байгуулж монголчуудыг сэргэн мандалтын эхийг тавьсан 1911 оны үндэсний эрхчлөөний хувьсгал нь төр ёсны эртний уламжлалтаа Монгол ард түмний түүхийн онцгой хуудас хойч үеийн бахархан дурсул зохих түүх дүүл явдал мөнөөсөө мөн Манчин гүрний бодлого 19-р зууны 2-р хагасаас Монголын улс төр эдийн засаг соёл шашин шүтлэгийн талаар хятадын иргэшээлд оруулж нутаг дэвсгэр бэлчээрийг хятад тарианчдад эзэмшүүлэх байгалийн баялагийг цөлмөх зэрэг зорилго агуулж байсан нь эх орно гэсэн хэн бүхний сэтгэлийг түгшээж тусгаар тогтнолынхоо төлөө тэмцэхийг хүчээр нэгтгэн босоход хүргэсэн. Олон нийтийн тэмцэл эсэргүүцэл улам зохион байгуулалттай болж 1900 онд Улиалстан 2000 зэргийн бослого 1906-1910 оны хөврөний хятад худалдаачдын эсрэг олон ард олны болон лам нарын хөдөлгөөнийг дэмжигч санаачлагчд нь 8-р багт Жавзан дам хутагт Чинван хан дорж Даалам Чирэн чимд дөшмөл хайсан нар байсан. 1911 оны 12-р сарын 4-нд Хүрээнд суулж байсан Манжин сайд Сандог хөөж гаргасан нь Хүрээнд Манжин төрийн ноёрхол устсан билээ. Ийнхүү 20-р зууны эхээр 1911 оны Цахагчин гахай жилийн шинийн 9 буюу 12-р сарын 29-ний өдөр үндэсний эрхчлөөний хувьсгал олтыг баталгаажуулан монголчуудыг хятадчлан уусгах гэсэн бодлогыг даслан зогсоож Жавзан дам бухтагтыг Монгол улсын шашин дүрийн хослон баригч хэмжээлсгүй ихт хаанаар өргөмжлөх ёслол их үрээнд болж 5 ямтай засгийн газрыг байгуулж түүхэн шийдвэр гарган тусгаар тогтсон богд хаанд Монгол улсыг байгуулсан билээ. Шинэ сэргсэн Монгол улсын цэрэг нь 1912 оны 2-р сард Улиастаг, 8-р сард Баруун хязгаарын төв Ховдыг Манч Гаттийн зэргээс чөлөөж 1913 онд Өвөр Монголыг чөлөөлөх их аян дааныг явуулж байсан. Өвөр Монголын 40 орчим гошуу, Хөлнбөр, шинэ хязгаарын монголчууд, Хүүхнүр, Дээд Монгол, Алша, Алтан Уранхай, Тана Уранхай, Хөвсгөлийн нүрийн хязгаараас Монгол улсад дагаар орох хүсэлтэй ирүүлсэн нь 20-р зууны түүхэндх Монгол дурхтны нэгдэн нийлэх гэсэн том мэрмэлзэл байсан. Ийхүү үндэсний эрхчлөөний хувьсгал нь монголчуудын туурх тусгаар улсаа сэргээн байгуулах олон 10 жилийн мохшгүй хүсэл тэмүүлэл, тууштай тэмцлийн биелэл, үндэсний их ухамсарын их сэргэлтийн эхлэл 1921 оны ардын хувьсгалын бодит хөрс болсон билээ. Мөнх төнгөрийн дор бидний гэвэж Монгол улс мандан модрохтгой баярлаа. Ингээд өнөөдрийн хүү түүхэн өдөр ерөнхий боловсролын сургуулиудын 18 нас хүрч цэргийн алав хаах насанд хүрсэн иргэдэд цэргийн өргөтний үнэлхийг гардуулах ёслолын ажиллагааны хүү эхэллээ. Ингээд энэ хүү цэргийн өргөтний үнэлхийг гардуулж өгнө хэмээн аймгийн иргэдийн зөвлөлтийн хурлын дарга энх бата цэргийн штабын дарга хурандаа нэмэх баяр 339-р ангийн захирагч хурандаа Батхуу нарыг хүндэтгэн өрж байна. Баасан гөржийн амар сайхан таны мөн хүндэтгэн өрж байна. Ган толгын садман жамц таны өрж байна. Байгалмагийн мөн хайтан таны өрж байна. Дохом дөржийн дашванцаг таныг мөн хөндөтгөн өрж байна.
Роман, на театре им цельный тунтаник, урчана. На театре им цельный тунтаник. Трин ху тухун гудрийг тухолдуулын онцгүй байдлийн ерөнхий газрын дарганы тушаалаар засгийн газрын эвэнтлгийн эрхцүүн байдлийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-3-5, 8-4 гамшигаа сонголох тухай зүйлийн 30 дугаар зүйлийн 31, 15 цэргийн албаны тухай хуулийн 26-3 Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны 7 дугаар Цахирамжаар батлсан цэргийн цол олгох журмын тус тус үндэслэн тушаахан эрхэлсэн албадаа амжилт гаргасан алба хаагчдад цол олгосов. Баянхонгор аймгийн 127 дугаар салбарын дарга дэслэгч Мөнхбаатарын нар мандах таныг ахлах дэслэгч цолоор шагнаж байна. Мон дэслэх цолоор Эрдэнэ Учрын ядан сурн таныг шагнасан байна. Баяр хүргэе. Дэслэгчлэр майорын Баттертэн таныг шагнасан байна. Баяр хүргэе. Жилийн ойн халуун баярын мэндийг та бүхэндээ өргөн дөшөөлж өнөөдөр энэхүү түүхэн өдөр Хонгор нутгийн хаан төв Багнат талбайд цэцэг өргөж дээлтийн арга хэмжээнд оролцсон өрхөн мөндөд өдөрлөг та бүхэндээ ажил хөдөлмөрийн өндрөөс өндөр амжилтыг хүсэн ирээ. Баярлалаа та бүхэндээ.